За, сайн байцгаана уу? Намайг өмнө үзсэн 100 хүндээ баярлалаа. За, YouTube-ийг ч аймар хэцүү байна уу? Аймар сахилга бат шаардаж байна. Тэгээ нөгөө 7 хоногт нэг удаа upload хийх юм уу, хоёр удаа хийх юм уу, өдөр болгон хийх юм уу? Би одоо тэр нөгөө 30 минут, 1 цаг, цаг 30, 2 цаг ярьдаг хүмүүсийг үнэхээр биширч байна. Яаж тэгж тасралтгүй их юм ярьж чаддаг байна. Тэгээ би бол бүр 5 минут ярихад надад аймар хэцүү байгаад байгаа шүү дээ. Тэгээ нэгт YouTube их аймар хэцүү юм байна. Аймар сахилга бат шаардаж байна те. Тэгээ гэртээ гэрээсээ ажил хийдэг болохоор залхуураад л хэвтээд байгаа байхгүй яг үнэнийг хэлэхэд. За, нэгт YouTube их хэцүү юм байна. Хоёрт сүүлд би нэг хүнтэй 15 минут утсаар ярьлаа. Би хүнтэй жоохон утсаар ярихаар жоохон тэр шаадаг болчихсон байна лээ. Уг нь бол өдөрт нэг 20 30 дуудлага авахад нэг төвөгшөөдөггүй л дээ уг нь. Гэхдээ удаан яриад тэгээ нөгөө байнга тайлбарладаг юмаа дахиж ярихаар жоохон залхаад байлээ. Уг нь тэгдэггүй, ёстой тэгдэггүй гэж өөрийгөө бараг ярьдаг тэгсэн чинь жоохон төвөгшөөгөөд лээ. За, тэгээ юуны талаар ярьсан бэ гэхээр тухайн эгч маань хоёр удаа page худалдаж аваад boost ээ үр дүнтэй хийж чадахгүй байсан гэнэ. Тэгээ надаас page худалдаж авах гээд асуусан байхгүй юу. За, Мэдөө чиний page чинь асуудалгүй юу те, boost хийж болох уу? Би ингээ бараагаа яаралтай зарах хэрэгтэй байна. Boost хийгээд чи хүрч ирээ заагаад өгөөч гээд. Ямар ч би boost бол өөрөө нэг аймар лаг хийдэггүй. А гэхдээ page тэй холбоотой boost ний асуудлуудыг бол мэднэ. А ер нь хүнээс page худалдаж авахдаа та хэд нөгөө шалгахад аягүй амархан штэ тий. Одоо ингээд аль нэг page рүү ороод за харагдах нь үгүй юу ингээд boost post гэдэг цэнхэр кноп нь идэвхтэй байх юм бол асуудалгүй гэсэн үг шүү дээ. Энэ миний YouTube-ийн хамгийн анхны бичлэг. Тэгээ ингэхээр харагдах юм бол энэ нэг цэнхэр кноп нь ингээ boost post гэдэг бичиг нь байж байх юм бол boost хийхэд хэвийн гэсэн үг энэ page нь. Хэрвээ ямар нэг шалтгаанаар Facebook community standard юм уу ямар нэг асуудал үүсгээд тухайн page нь boost хийж болохгүй болцсон байвал boost unavailable буюу ингээд тэр кноп нь идэвхгүй болцсон байдаг байхгүй юу? А ийм page дээр boost хийх боломжгүй нэгт. Хоёрт ер нь тэгээ тэр эгч утсаар явахдаа ингэж байгаа байхгүй юу? Би ингээд boost ээ дарчихсан чинь in review гээд нөгөө ads manager дотор ингээд хянагдаад яваад эхэлдэг штэ. Тэгээ ингээд хариу ирэхгүй удаад асуудал page энд байна гэдэг байгаа байхгүй юу? No, sorry. Асуудал page энд биш. Таны ads manager дээр л асуудал байна гэсэн үг. Тэр нөгөө boost маань яг нөгөө ижил агуулгаа дахиж явуулах гээд байна уу те? Би нөгөө boost аймар сайн мэддэг хүн биш. А гэхдээ нөгөө page ээс шалтгаалсан boost хийж болохгүй нөө эсвэл таны ads manager-тай холбоотой байна уу гэдгийг нь осолдолгүй зааг нь бол мэдээд байгаа байхгүй те. Тэгээд энэ бичлэгээр за тэрийг л хэлэх гэсэн юм уу. Тэгээд page худалдаж авахдаа түрүүний миний харуулсан boost post гэдэг кноп нь идэвхтэй байна уу шалгах нь байна. За, тэгээд ads manager-тай холбоотой одоо Facebook-ээр дүүрэн boost хийгээд гэсэн хүмүүс байгаа. Туршаад үзээрэй. Ажлын байран дээрээ дуудчих очтог нь хэр их байна. Зарим нь магадгүй онлайнаар их байх, туршаад үзээрэй бага дүнгээр надаа нэрээ нэг таньдаг дүү байгаа шүү. Энэ бичлэгийг үзэж байгаа. А boost хийлгэе гэсэн хүн байвал манай Отгоо дүүгийн утасны дугаарыг надаас авч болох нь. За, тэгээд Facebook-ийн page ашиглаж бүтээгдэхүүн үйлчилгээгээ сурталчлах ажилд нь амжилт хүсье. Одоо ингээ энэ бичлэг нэг 3 минут орчим болж байна. Үнэхээр хэцүү байна. Би бүр сүүл рүүгээ 5 минутаа ч хүрч чадахгүй байна. За, тэгээд comment оо нээчихнэ одоо бага багаар YouTube сурж эхэлж байна. Тэгээд comment бичээрэй. Юуны талаар ярих уу гэдэг талаар comment бичээрэй. Баярлалаа.